Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. Хөгшин залуу, хүүхэд томчууд, эрэгтэй эмэгтэй ялгаагүй өдөр бүр цаг минут тутамд сэтгэл зүйн мэдрэмж асуудлуудтай тулгарч байдаг. Гагцхүү түүнийг мэдрэх, илэрхийлэх, цэгцлэх арга ухаан чадвар чухал юм. Сэтгэлээ удирдах дадал чадвартай болоход сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг танд туслана. Сэтгэлийн дархлаа нэвтрүүлгийн 10 дахь дугаараа сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвөөс одоо бэлтгэж байна. Тэгээд бидний урилгыг бас хүлээн авч манай нэвтрүүлэгт оролцож байгаа танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та баярлалаа. Тэгэхээр өнөөдөр та бүхэн ярилцах сэдэв. Тэгэхээр ер нь мансууруулах бодисын хэрэглээ ямар нөхцөл байдалд хүргэдэг, сэтгэц болон тэ биеийн эрүүл мэндэд хэрхэн нөлөөлдөг, за үүнээс яаж урьдчилан сэргийлэх үү гэх мэтчлийн чиглэлээр одоо зөвлөгөө мэдээлэл хүргэх юм байгаа. Тэгэхээр хамгийн ихэнд та мансууруулах бодис гэж ер нь яг сэтгцэд нөлөөт бодис гэж юу хэлээд байгаа юм бэ гэдэг тодорхойлтыг нь хэлж өгөөч. За сэтгцэд нөлөөт бодис, мансууруулах бодис гэхээр энэ одоо хоёр нэр томьёо угаасаа мансууруулах сэтгэц нөлөөт одоо бодисын хөл бус эргэлттэй тэмцэх хөлн дээр бол одоо гаргасан тодорхойлолт бол байгаа. Одоо удаа дараагийн хэрэглээгээр сэтгцэн болон одоо биеийн хараад байдал одоо үүсгэсэн, одоо энэ хэрэглээнээс үүсгэсэн, одоо донтох эмгэг үүсгэсэн бодисыг бол мансууруулах бодис буюу сэтгэц нөлөөт бодис гэж хэлнэ. Яг ямар нөлөө үзүүлдэг, ямар сөрөг нөлөө үзүүлдэг юм бэ те? Яагаад одоо донтох хэмжээнд хүргэдэг юм зүйл юм бэ? За бүх донтох эмгэг хэрвээ хувааж бид нэр үзвэл химийн болон химийн бус донтолт гэж хуваагдана. Химийн донтолтын дотроо бидний сайн мэддэг арх, тамхи, тамхин дотроо вейптэй одоо сүүлийн үед бол гарч ирж байгаа хэрэглээ. Хоолны зарим одоо бас эмгүүд бас орно. Нөгөө химийн бус донтолтонд болохоор нь юу орох гэж байгаа гэвэл одоо тоглоомын дон, компьютерийн дон, дэлгэцийн дон гэдэг л одоо энэ бүх одоо донгууд бол тийш орох юм байна. За тэгээд мэдээж одоо химийн донтолтын хамгийн одоо бас арх тамхинаас гадна тий одоо чөлөөтэй хуулиар зөвшөөрөгдсөн хэмжээнд зарагдаж байгаа бодисын одоо нөгөө талд болохоор нь хуулиар зөвшөөрөгдөөгүй сэтгэц нөлөөт бол бодисууд байгаа. А тэр нь болохоор нь олон төрөл байгаа. А тэгтээ яг олон төрөл байгаа ч гэсэн ч удаа дараагийн хэрэглээгээр одоо бодисын хэрэглэж байгаа бодисын хэд зэрэг удаан хэрэглэсэн, ямар хэмжээтэй хэрэглэсэн, тасралтгүй хэрэглэдэг юм уу, үгүй юу гэд ямар давтамжтай өдөр болгон юм уу, өдөрт одоо 2 3 удаа юм уу, эсвэл 7 хоног нэг удаа юм уу, сард нэг удаа юм уу гэх тэрнээс шалтгаалаад одоо тухайн хүнд бол одоо сэтгцэн болгон одоо зан үйлийг бол эмгэг одоо донтолт бол өсч болох юм байна. Ер нь одоо мансууруулах бодисын энэ хэрэглээ донтох эмгэгэнд одоо өртөж байгаа байдал тохиолдлын манай орны хувьд ч юм уу те энэ төрлийн одоо бүртгэгдэж байгаа тохиолдол нөхцөл байдал ямар байгаа вэ? За ер нь бол бид нар нэгэнд одоо нэг дэлхийн дээр амьдарч байгаа учраас те бид нар одоо дэлхийн хэмжээний бас юу тархалтыг бол бас мэдэх хэрэгтэй л байна. За ямар ч байсан одоо мансууруулах бодисын хэрэглээний асуудал одоо тэрэнд ингээд донтсон одоо энэ эмгэгүүдийн бүртгэл одоо World Drug Report буюу одоо дэлхийн сэтгэц нөлөөт эмийн одоо тайлан хэрэглээний тайлан гэдэг л одоо 2021 онд бол гарсан. А тийнд 2019 оны одоо мэдээлэл бол багтаасан байгаа л да. 2 жил боловсруулалт хийгээд тэгээ гаргадаг юм. Тэгээ сүүлийн үед бол юу ажиглагдаад байгаа гэхээр нь хамгийн их одоо бүх улс орныг зовоос асуудал ямар байгаа гэхээр нь шин сэтгэц нөлөөт эмнүүд бол их түлхүү орж ирж байгаа маа. Шин сэтгэц нөлөөт эмийг болохоор нь одоо бид нэр болон одоо зөвхөн Монголд биш одоо дэлхийн хэмжээнд хүртэл одоо бүртгэхэд бол айгүй хэцүү. Тэгээд таанаас ямар шин, ямар одоо шин холцууд ороод ирж байгаа гэхээр мэдхийн одоо зарим дарахгүй л байдаг. Тийм учраас нөгөө лабораторийн шинжилгээнүүдээр тэ одоо тэрийг илрүүлэх одоо энэ ямар бодис байна гэд одоо тогтоохот бол айгүй их бэрхшээл бол тулгараад байна. За зүгээр нөгөө уламжлалт одоо сэтгэц сэдэвт бодисууд бол нөгөө хэд хэдэн төрөл байгаа гэд би хэлсэн. А яг одоо нэрээр нэрлвэл одоо та бит хоёрын одоо одоо өрчлөн сэргийлэх биш, эсрэгээр одоо сурталчилгаа болох учраас бол одоо би нэрээр бол нэрлэхгүй. За, ямар ч байсан ер нь ковидын дараа, одоо ковид үед ч гэсэн ч одоо энэ цар тахлын үед болохоор нь одоо интернетээр бодисын одоо бодисыг худалдах одоо асуудал бол нэлээд дэлгэрсэн байгаа. А дэлхийн хэмжээнд харуул бид нар чинь яг нөгөө Евраз буюу одоо Европ, Азийн одоо юун дээр, одоо Азийн төвд л одоо амьдарч байгаа хүмүүсийн хувьд болохоор нь бидний одоо хувьд бол аюул нь юу байгаа гэхээр нь шинэ сэтгэц нөлөөт бодис буюу одоо синтетик одоо аргаар нийлүүлдэг одоо сэтгэц нөлөөт бодис бол айгүй ойрхон байгаа. Яг бол дандаа Азийн орнууд, тэр нь юу гэхээр нь Хятад улс байна. Одоо янз бүрийн арлын одоо тий Индонези одоо маягийн тий одоо тийм орнуудад бол нэлээ ингээд яг үйлдвэрлэл нь бол явагддаг. Тэгээд манайх одоо их ойрхон байгаа учраас аль хэзээ одоо дамжиж одоо яах хэрэглээний орноос бусд нь яг хэрэглээний одоо орон болцсон гэдгээл олон одоо судалгаа бол харуулж байгаа. За, ер нь бол энэ талаар бол албан ёсны судалгаа болохоор нь хууль зүйн дотоод хэргийн яамаар 2021 22 онд бол явагдсан. Тэгвэл тэр мэдээлэл болохоор нь бас нууцлалын одоо зэрэгт орсон учраас бол тэгээд тэд нэр тэр судалгаанаас бол тэр одоо нүүбийн одоо оргогчлаар явагдсан судалгаа бол байгаа. А зөвхөн албан хэрэгцээнд бол одоо тэр судалгааг бол одоо шаардлагатай байгууллагуудад бол ингээд түгээж бол одоо тэр тоо баримтаг бол өгсөн. Тэндээс бол яг ингээд ийш татаад л одоо шүүд хийх бол боломжгүй. А ерөнхий ингээд тоймлоор ингээд хэлбэл ямар ч байсан Монгол улсад бол одоо мансуурлах бодис буюу одоо сэтгэц нөлөөт бодисын хэрэглээ нэлээд байна л гэж одоо тийм тоо мэдээ бол гарцсан байна. Өртөж байгаа нас хүйсийн онцлогийг харахад ер нь те хэд орчим насны ямар одоо хүмүүс яагаад энийг хэрэглээд байна вэ? Мэдээж хүн болгон биш байгаа шүү дээ, тий. Тийм эрсдэлтэй бүлэг гэж байх уу? За, би одоо энэ салбарт бол 35 жил дээр ажиллаж байгаа. Миний одоо бараг ажлын одоо тал нь одоо энэ сэтгэц сэдэвт бодис, мансуурлах бодисын хэрэглээтэй ямар нэг аргаар ингээл хамтарч одоо хамтарсан маягаар л одоо миний үйл ажиллагаа бол явагдсан байна. А тэгээ миний хувийн бодлоор болохоор нь ялангуяа нэлэм одоо залуу хүмүүс бол илүү одоо энэ асуудал бол татагдах нь бол илүү байна. А тэр байтугай одоо бараг 80 оноос хойш яг одоо бидний нэг жоохон тэцвэргүй байдал гарч исэн шүү дээ. Ардчлал руу шилжих гээл одоо нэг шилжилтийн үе дээр бол өссөн ясан хүүхдүүд бол хараа хяналт бол муутай байсан. Учраас одоо тэд нэр яг эд 35-аас 40 насны хүмүүс байгаа. Тэр хүмүүсийн дунд бас хэрэглээ өндөр байгаа болов гэж би хараад байна. За, тэгээд хичнээн одоо бага наснд альва нэг одоо сэтгэц идэвхт бодис тэр дотор арх тамхи орно гэж би хэлсэн шүү дээ. Жишээлбэл одоо 3 4 дугаар ангиас эхлээд тамхиа татсан, дараа нь 6 7 дугаар ангид бол одоо архиа ууж эхэлсэн тий одоо хамгийн анхны одоо амсах одоо төдий юунууд байсан ч гэсэн ч тэр одоо хүүхдийн бүрэн гүйцэд боловсрогдоогүй тий одоо нас биед хүрээгүй уураг тархинд бол одоо маш их том хохирол бол үзүүлж байгаа л да. Тийм сэтгэц нөлөөт бодисууд болохоор нь тэгээд тэрний дараа тийм хүмүүс голдуу бол яадаг гэхээр нь одоо жоохон нөгөө нас ахаар нь жоохон ингээд мөнгөнд ингээд хүрэхээр нь тий өөртөө мөнгө олдог яадаг болсон тохиолдол болохоор бусад одоо сэтгэц нөлөөт бодисын хэрэглээ рүү шилжих нь бол айгүй олон байгаамаа. Одоо олон тийм тохиолдол байгаа. А зүгээр манай сэмүүдийн одоо хэвтэлтийн юг харуул жишээлбэл одоо 15 жилийн өмнө болохоор манай сэтгэц нөлөөт бодисын хэрэглээтэй хүн хэвтлээ гэхээр нь одоо жил бараг өдрийн од шиг байсан бол одоо ямар ч байсан жилдээ бол нэг 50-аас 60 хүн бол хэвтээд гардаг. А тэр 50-аас 60 хүн чинь дандаа сайн дураараа ирдэг эмчилгээнд, альва нэг одоо албадлагын арга хэмжээнд бол ороогүй тийм хүмүүс байгаа учраас одоо энэ 50 60 хүн байлаа гэхээр цаана одоо бүртгэгдээгүй яагаагүй энэ асуулт чинь хөл бус учраас те дал байлаар өчнөө олон хүн байгаа гэж л одоо бид нар бол ер нь таамаглал байна л да. Тэгэхээр таны саяны ярианаас бол одоо Бүрэн гүйцэд сэтгэл зүй, биеийн хөгжил нь төлөвшөөгүй байх насандаа одоо тэр хорц зуршил, мансууруулах төрлийн зүйлсийг хэрэглэх нь өөрөө ирээдүйд улам одоо энэ хүнд төрлийн зүйлсийг хэрэглэх эрсдэл болж байна гэж ойлгох уу? Өөрөөр хэлбэл одоо нэг сэтгэц идэвхт сэтгэц нөлөөд бодисыг хичнээн бага насандаа хэрэглэвэл дараа нь арай хүчтэй бодисыг хайж эхэлдэг байхгүй. Яагаад хайж эхэлдэг гэхээр нь тархинд одоо бас нэг өөр ингэсэн онцлогуд бол бий болдог. А жишээлбэл альва нэг одоо таатай байдал одоо тархийг оруулдаг урамшуулын буюу одоо шагналын системийг тодорхой байдлаар идэвхжүүлдэг одоо бүх сэтгэц нөлөөд мансуурлах бодис болохоор нь дараа нь одоо арай нөгөө хүнд хэлбэрийн, өөрөөр хэлбэл жирийн одоо тамхи харихнаас нь одоо таашаал авахаа болчдөг штэ. Тэгэхээр нь одоо хүнд хэлбэрийн илүү донтолт үүсгэдэг, хор хөнөөл ихтэй бодис руу шилжих нь их байд юм аа. Тийм учраас эндээсээ шууд юу харагдаж байгаа гэхээр нь хичнээн бага насандаа тий мансуурлах бодис одоо сэтгэц нөлөөд бодис одоо дайрагч байла, тамхич байла, одоо дэлгэрсэн веб байла ч гэсэн ч тий тэрийг одоо хичнээн бага насандаа хэрэглэнэ гэхээр нь төдийчнээ юу болоод байгаа гэхээр цаашдаа бол одоо хүнд хэлбэрийн одоо хүнд донтолт үүсгэдэг мансуурлах бодис хэрэглэх бол одоо эрсдэл бол яг тэр хэмжээгээр бол ихсдэг юм байна. Нийгмийн хүчин зүйл, гэр бүлийн орчин хэр нөлөөлөх вэ? Тэр бол мэдээж ер нь одоо сэтгэц нөлөөд мансуурлах бодисын хэрэглээ буюу одоо донтох хэмэг дээр харуул одоо 3 янзын хэмжүүр байдаг гэл, нэр нь болохоор эмнэлгийн, нэг нь болохоор нь хуулийн, нэг нь болохоор нийгмийн. За тэгээ нийгмийн дотроос нөгөө шалгуурыг авч үзвэл ямар гэр бүлд өссөн, гэр бүл нь эвтэгш байсан юм уу, үгүй юу, ямар сургуульд сурсан, сургуулийн орчин те одоо бодисын хэрэглээтэй байсан юм уу, үгүй юу гэд одоо янз бүрийн хүүхдийг одоо дарамтанд оруулж исэн, дээр эхлэлд нь ингээд хүчирхээлд оруулсан асуудал байсан уугүй. Энэ одоо дандаа төв жижиг микро орчинд одоо микро орчны нөлөөлөх хүчин зүйлсд бол багтах юм байна л да. А тэгээд нөгөө макро орчны одоо нийгмийн хүчин зүйлсүүд бас байгаа штэ. Ямар одоо байдал амьдарч байгаа, гэр хороолт байна уу, их тансаг байна уу гэд альва нэг юмыг их ядуу, их баян болохоор нь одоо их хэцүү штэ. Яагаад гэвэл бүх одоо тансаг хэрэглээтэй юм уутай одоо хүүхэд өөрийгөө ингээд бүр сатааруулж чадахгүй, дандаа нэг шинэ юм ингээд үцх юмс, тэх юмс одоо өөр юм айгуу тийм таатай мэдрэмжийг мэдрэх юмс гэдэг явж магадгүй. А тэгэхээр ийм маягаар бол яг одоо бас хэрэглээ нь шилждэг те. Эсвэл одоо эсрэгээр нь амьдрал нь их тарчиг, зовлонгоо мартаад те нэг минут ч гэсэн ч одоо хэдэн цагаар ч гэсэн ч одоо энэ таагүй байлаас нь гарахын тулд бас хэрэглэх байгаа. Тийм учраас энд одоо сэтгэц сэдвт мансуурлах бодисын хэрэглээнд бол ер нь энэнд бол одоо зөвхөн баян хүмүүс ордог, зөвхөн ядуу хүмүүс ордог гэдэг ойлголт байхгүй. Одоо амьдралын одоо манай нийгмийн одоо бүх одоо төвшөнгөөс бол одоо хүмүүс бол хамрагддаг юм байна гэдэг нь одоо ер нь судалгаач л бас харуулж байгаа л да. Ямар ер нь одоо хүндрэл, эрсдэл, сөрөг нөлөө тэр хүнд болон тэр хүний эргэн тойронд бий болгоод байна вэ? Гол аюул нь ер нь юу юм бэ? За ингээд эргээд одоо баг та бит хоёрын ярьсан зүйл дээр эргээд ингээ харахаар нь хичнээн бага насанд одоо сэтгэц сэдвт мансуурлах бодис хэрэглэж эхэлнэ. Төдийчнээ энэ хүнд бол одоо уураг тарих бол хорлогонд орно. Дээрэс нь яг донтол бол бий болно. Донтолт болохоор сэтгцэн болон одоо зан үйлийн бол донтолт бий болно. А таатай байдлыг мэдрэхин тулд болохоор жирийн хүн жишээлбэл та бит хоёр гой хөгжим сонсоод тий эсвэл ууланд гарч алхаал, эсвэл одоо гой кек иддэг ч юм уу тий бялуу иддэг ч юм уу тийм гой мэдрэмжийг мэдрээд байгаа болохоор тэр хүмүүсийн хувьд болохоор боломжгүй болчдөг. Яагаад гэвэл энэ бол одоо уураг тархинд явагдаж байгаа одоо бүр эргэшгүй өөрчлөлтүүд бол бий болдог. А яг нейромедиаторын хэмжээнд яриул яг энэ асуудлыг харин ямар хүмүүс одоо энэ нэвтрүүлэг үүсгэх нь гэх тэрнээс бас хамааралтай л да. Хэрвээ эмнэлгийн хүмүүс одоо хэрвээ үзвэл би бас илүү тайлбарлаад явмаар л энэ жирийн хүмүүс үзвэл ямар ч байсан одоо бидний уураг тархинд бол бидний таатай байдлыг хариуцдаг одоо мэдээлэл дамжуулагч нейромедиатор дофамин гэдэг одоо Бодис гэхээр нь одоо яаж болохгүй, даавар гэхээр нь бас болохгүй тий. Одоо яг нейромедиатор гэдэг одоо тийм зүйл бол байгаа л гэж хэлье. А тэгээд аливаа сэтгэц нөлөөд мансуурлах бодисын арх тамхин дээр ч ялгаагүй энэ хэрэглээн дээр болохоор нь яг тэр дофамины хэмжээ бол их ихсээд байгаа ураг тархинд бол. А дофамины хэмжээ ихсэн тохиол болохоор нураг тархинд бол тэр таатай байдлаас ч эхэлж байгаа байхгүй юу? А тий, хөөрлийн байдал, таатай байдал, зовлонгоо мартцсан, их сайхан болсон, эсвэл анхаарал хийд одоо хурц болсон тий, одоо сэтгэл готролтой байсан бол тэр байдлаас гарсан гих мэт одоо таагүй бүх одоо зовлонгууд мартаад стресс тайлагдсан, хүлээс нь тайлагдсан юм шиг гэж нэг хүмүүс бас ярьдаг шүү дээ тий. Манай хэрэглэгчид, манайд одоо үзүүлж байгаа хүмүүс болохоор нь ингэсэн тохиол болохоор нь энэ байдлыг чи юм гой таатай байна уу, ураг тархины тодорхой хэсгүүд бол яг ой тогтоолтонд авдаг. А дараа нь тэр хүн тэгээд нөгөө шийдвэр гаргадаг байхгүй юу? Ой тогтоолтонд авах шийдвэр гаргах одоо ураг тархины хэсэгт бол нөлөөж байгаа. Дараа нь тэр хүн ямар нэг таагүй байдал орлоо л да, одоо стресстэй юутай ч юм уу, эсвэл хит ихтэй одоо уйтгартай байна, сонин байна тий, одоо би нэг одоо нэг өөрийгөө жоохон сэргээмээр л байна гэдэг ийм одоо тохиолдол орсон үед болохоор нь бэлэн хариулт байгаа байхгүй юу? А яг бол нөгөө ой тогтоолт нь тогтоогдсон одоо тэр зүйл юу байгаа гэхээр а чамд хэцүү байна уу? Тэгвэл чи тэр газараа очиод тэр бодисыг аваад ингээд хэрэглэвэл чи шууд гой болчих штэ гэдэг бэлэн хариулт байгаа байхгүй. А энэ одоо ураг тархинд үүссэн өөрчлөлтүүд бол ер нь насан туршдаа бол арилахгүй. А тийм учраас одоо дондох эмгэг болохоор архаг эмгэг гэж ярьдаг. А хичнээн дондох эмгэг архаг эмгэг байлаа ч гэсэн ч одоо энийг юу сэдрэж чадах вэ гэхээр дахиад одоо бодисоо хэрэглэвэл яг хуучин хэрэглэж исэн хэмжээн дээр очино. А хэрэглэхдээ бүр тэрнээс илүү иш шунталтай тий. Жишээлбэл нэг хүн бодисын хэрэглээнээс нь гараад эмчилгээ хийлгээд нэг хэсэг явцсан байгаа штэ тий. А тэгээд дараа нэг 2 3 сарын дараа дахиад стрессийн нөлөөгөр ч юм уу юугаар ч юм уу дахиад бодисоо хэрэглэчихвэл тэр одоо нөгөө хэрэглээгүй одоо үеийн одоо бүх юмыг нөхөж одоо ууж хэрэглэж байгаа юм шиг л одоо болно байхгүй юу. Тэгэхээр н одоо бүх одоо таагүй байдлыг манай тархи чинь, ураг тархи чинь бас айгүй сонин зохион байгуулалт нь шүү дээ. Одоо хэсэг газраас нь одоо үүссэн янз бүрийн одоо стрессүүдийг тий, жишээлбэл жоохон өнөөдөр дарган загнасан ч юм уу, багш нь одоо жоохон зэмлсэн ч юм уу, их нэртэй хэрэлдсэн ч юм уу, замын одоо төвжирэл явсан чинь хин нэг нь машиныг шүргсэн ч юм уу, янз бүрийн одоо жижиг зүйлүүд бол байгаа штэ. Тэгээ жирийн хүн болохоор нь яг энийг даван туулах чадвартай болдог бол одоо дондох эмгэгтэй хүн бол энийг даван туулах тамуу болдог. А тэр байтугай одоо төрүүний одоо тархинд үүссэн өөрчлөлтүүд одоо бид нэр тэрийг бол одоо голомт гэж хэлдэг. Яг голомт гэхээр нь бас ойлгоход хэцүү байна. Одоо тархины уураг тархины зарим хэсгүүд бол одоо өөрийнх нь мэдрэлийн одоо эсүүдийн бөөгнөрлийг одоо альва нэг зорилгонд ингээл чиглүүлсэн одоо тийм байдлаар бол одоо өөрчлөлт бол ордог байхгүй уураг тархинд. Тэгэхээр ингэсэн тохиол болохоор нь одоо жирийн хүн болохоор тэр стрессээ даван туулж байгаа бол одоо дондох эмгэгтэй хүн бол тэр стрессээ бүгдийг цуглуулдаг байхгүй юу. Тэгээ өөрөөр хэлбэл одоо юу гэрлийг асааж байгаа юм шиг одоо асаагур болдог байхгүй. Нэг дарлаа гэхээр нь стрессийн одоо нөлөөгөр бол яг нөгөө аль хизээний ой тогтоолтонд тогтоогдсон шийдвэр одоо гаргадаг одоо тэр хэсэг чинь уураг тархины хэсэг чинь ажиллаад а чамд хэцүү байна уу, тэгвэл ч одоо тэр бодисоо хэрэглэлтэй гэд ингээд бэлэн хариулт гараад ирдэг. Энэ бол хамгийн том сөрөг нөлөө. За мэдээж одоо бодисын төрлөөс хамаарат биеинд гарч байгаа өөрчлөлтүүд зарим бодисын хэрэглээн дээр болохоор жишээлбэл цусны даралт ихсэх, одоо зүрхний хэм алдагдах, одоо зүрхний одоо булчин томрох гэх мэт гээд янз янзын одоо нөлөөнүүд бол байгаа. А тэгээд зарим бодис дээр болохоор нэлэгний өөрчлөлт бол түлхүү ордог. А тэгээ хичнээн бага наснаас нь одоо тэр бодисыг одоо замбраагүй те, хяналтгүй юугүй ер нь одоо энэ хичнээн бага насанд бол ер нь эхний одоо бараг удаа амсвал тэр үед үжээ донтолт үүсэж байгаа гэдэг л одоо эхний юунууд нь шинж тэмдгүүд гэдэл одоо бид нэр тэгэж сүүлийн үед бол бас хардаг болоод байна л да. Зөвхөн бид нар биш л та, одоо дэлхийн хэмжээний бүх эрдэмтдүүд бол тэгж хараад байгаа. Засал авахдаа хүнд гэж ойлголоо. Ер нь засал эмчилгээ тий одоо арга хэмжээ яаж явагддаг юм бэ? За, тэгэхээр одоо архаг өвчин те дахилт өгдөг гэдгээл ямар ч байсан ойлгосон те, одоо хүмүүс ойлгож байгаа байх гэж бодож байна. А тэгтээ дахилтанд хүрэхгүй, өөрөөр хэлбэл дахилтанд хүрэхгүй тэр одоо бүх шалтгаануудыг, шалтгуудыг ингээд бид нэр зөв тодорхойлчвал, одоо өөрөөр хэлбэл жишээлбэл нэг ингээд олон ингээд нөхтэй нэг хүүдэн дотроо бид нэр энэ донтолтой хийлээ гэж бодъё. За, тэгээд тэр донтолтой буцаад сэргээхин тулд бол одоо тэр нөх болгоныг битүүлэх хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? За, жишээлбэл одоо би хуучин одоо тэр найзуудтай зүг хэрэгэлдэг байсан гэхээр тэр найзын хүрээг бол өөр одоо хэрэгэлдэггүй хүмүүсээр солих хэрэгтэй байна. За, эсвэл яг би яг одоо тэр нөхцөл байдал бол гадаад руу явахтаа ч юм уу тийм замбраагүй ингээл байдаг учраас одоо шинэ одоо юмыг мэдрэхийн тулд бол би бодисоо хэрэгэлдэг гэвэл тэр одоо ямар орн руу орж ис арай өөр орн руу явах ч юм уу гэд, өөрөөр хэлбэл бүх одоо тэр шалтгаануудыг бол бид нар яг үгүй болох хэрэгтэй л да. Гэхдээ мэдээж одоо амьдрал бол бас л тэр амаргүй л да. А тэгтээ нөгөө хүний зан үйл чинь сонин штэ. Яагаад гэвэл альва нэг одоо зан үйлийг бий болгохын тулд бол хугацаа хэрэгтэй. А тэр зан үйлийг өөрчлөхийн тулд бол бас хугацаа хэрэгтэй. Хүмүүс болохоор нөгөө эмчилгээнд орлоо гэд нэг өргөс авсан юм шиг гэд ингээл нэг юм угаал, тэгээд би одоо энэ одоо архины одоо бодисын одоо тий одоо янз бүрийн юунаас нь ингээд хэрэглээнээс нь ингээд саллаа, одоо энэ дондох юмгээ саллаа гэж боддог байхгүй. Тийм асуудал байхгүй. Өөр дээр маш их ажиллах хэрэгтэй байна. Тэгтээ зөв ажиллаж чадсан хүн бол амжилтанд хүрдэг. Насаараа дараа нь хэрэглэхгүй те, одоо бодисоо хэрэглэхгүй, одоо тамхиа татахгүй те, одоо архиа авахгүй. За, нэгэнд би арх тамхи гэдэг энд яагаад хэлж байгаа гэхээр тэр хоёр бодис чинь хоёулаа сэтгэцэн нөлөөд бодисон дотор ороод явж байгаа учраас л дурдж байгаа шүү. Тэгэхээр надад бас дээр одоо тэгээд ишээ нэг юм юу байгаа гэхээр нь сүүлийн үед бол нөгөө нейропластицити гэдэг нэг ойлголт бол гараад байна л да. Тэр нь юу гэхээр одоо альва нэг одоо зүйлийг олон удаа давтаж хийснээр нь одоо тэр тархинд байх ёстой мэдрэлийн эсүүдийн хоорондох холбоос болоогүй яг зузаан болоод байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл зузаан болно гэдэг чинь тэр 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 хэмжээгээр нөгөө банк тархинд хадгалаастай юм гэхээр. А тэгэхээр жишээлбэл бодисын хэрэглээнээс нь өөр юм руу чиглүүлж болно шүү дээ өөрхийн заавлыг. За, одоо бясалгал хийдэг ч юм уу, одоо төрөүний бит хоёрын хэлсэн хөгжим сонсдог ч юм уу, ном уншдаг ч юм уу, хүүхдэд цагаа өнгөрөөдөг ч юм уу гэл ингээд гих мэдгээд. Тэгтээ энийг хийн гэхээр айгүй хэцүү шүү дээ. Яад бол нөгөө сэтгэц нөлөөд бодис руу мансуурах бодис руу татж байгаа холбоос нь зузаан байгаа. Тэрийг нэмгэрхэн тулд бол хугацаа хэрэгтэй. Шинэ холбоосыг бол яг зузаан болгохын тулд бол бас одоо юу хэрэгтэй. Энэ үед бол яг одоо мэргэжлийн тусламж бол зайшгүй хэрэгтэй байдаг. А мэргэжлийн тусламж дотроо болохоор нь яг эмийн эмчилгээ маш бага хэмжээнд бол явдаг. А голдуу сэтгэл заслын юу бол явдаг. А сэтгэл засал дээр ч гэсэн ч одоо бид нар ямар аргыг хэрэглэж байгаа гэхээр тухайн хүнд бол өөрхийн байдлыг ойлгоод тухайн хүний өмнөөс нь бид нэр шийдвэр гаргах хэрэггүй. Яаж одоо тэр зөв шийдвэрт одоо энэ хүнийг түлхэж өгөх үү? Яаж тэр зөв шийдвэрийг гаргуулах уу гэдэг л одоо бидний сэтгэл заслын аргууд бол ингээд хэрэглэдэг л та бид нар. Архаг хэлбэрт арай шилжээгүй юу гэдэг чинь те 1 2 3 удаа хэрэглээд үзчихсэн те, нэг тийм тохиолдолд эрт үед нь гэх гээд байгаа шүү дээ. Одоо шинж тэмдгээр нөхцөл байдлаас нь анзаарч мэдээд урьдчилан сэргийлэх боломжтой юу? Ямар байдлаар ер нь ялангуяа одоо залуучууд илүү их те энэ байдалд өртөж гин гэж та хэлсэн. Яаж бид одоо анзаарч мэдэж болох вэ? Урьдчилан сэргийлэх юун дээр бид нэр дөнгөж сая 6 сарын ихээр урьдчилан сэргийлэх одоо олон улсын хэмжээнд баримталж байгаа UPC гэдэг curriculum, Universal Prevention Curriculum буюу одоо донтох эмгээс урьдчилан сэргийлэх юм тусгай одоо Колумба төлөвлөгөөний хөтөлбөр байдаг. Одоо дөнгөж анхны хэдэн мэргэжил явагдангууд 6 сарын ихээр бол одоо манай устд бол дөнгөж сай бол одоо тэр сургалт бол явсан. За тэгээд тэрний нэг нь би байсан. Тэгээд яг би тэр сургалтын дээр бас одоо орчуулга хийж исэн. Хүний хувьд болохоор сургалт нөгөө англи хэл дээр явагдаад тэр үед болохоор манайд нөгөө урьдчилан сэргийлэх одоо олон улсын хэмжээнд зөвшөөрөгдсөн урьдчилан сэргийлэх одоо мэргэжлийн одоо 2 багш бол ирсэн байна. За тэгээд тэр сургалтаас бол би бас одоо юу ойлгосон гэхээр яг бид нар одоо огт урьдчилан сэргийлэлт хийгээгүй гэж хэлж болохгүй. Гэхдээ бидний хийж исэн урьдчилан сэргийлэлт жоох амжилт муутай л одоо аргуудыг дандаа оновчгүй одоо тийм аргуудыг бол бид нэр хэрэглэж исэн гэдгээл тэр сургалтаас нь хатаа ойлгосон. За тэгээд ямар урьдчилан сэргийлэлт юун дээр үндэслэх ёстой гэх нь бид нэр ерөөсөө нөгөө 0-аас 10 насны хооронд л тэр урьдчилан сэргийлэлтээ зөв хийвэл тухайн хүн бол дараа нь одоо сэтгэц нөлөө мансуурлах бодис бол хэрэглэхгүй байх жишээтэй. За тэгээд 0-аас 5 насна гэхээр дандаа эцэг эхүүдийн үлгэр дуурайл тий. Дээрээс нь яг цэцэрлэгийн одоо хэмжээнд тий энийг болохгүй тэгж болохгүй гэхээр н одоо тэр юуг бол яа. За тэгэхээр н одоо эцэг эхүүдийн үлгэр дуурайл гэхээр нь өөрийнхөө хүүхдийн хажууд бол бодисоо хэрэглэхгүй байх, арх уухгүй байх, тамхи татахгүй байх, одоо хүүхдэд зөв цаг өнгөрүүлэх гэдэг хүүхдийг өөртөө итгэлтэй болгох хэрэгтэй. Өөртөө итгэлгүй хүүхд болохоор нь яаж юм гэхээр хүний нөлөөнд айгүй амархан автагддаг. Энэ зүгээр штэ, чи энийг хэрэглээд үзээчтэй гэхээр нь тэр тохиолдол яг хүүхд үгүй энэ надад хэрэггүй байна гэд. А тэгтээ үгүй гэж хэлэхийн тулд бол хүүхд чинь бас мэдлэгтэй байх хэрэгтэй штэ. Тэр мэдлэгийг бол бага насндаа мэдээж эцэг их за одоо цэцэрлэгийн багш нар бас л одоо өгөх бах. За тэгээд дараа нь баг ангид дотор ингээд шилжлээ гэхээр сургуулийн одоо урьдчилан сэргийлэлт бол ерөнхий боловсролын сургуулийн бага ангиудад одоо хийх юу бол хамгийн хэрэгтэй гэж л одоо бид нар ойлгосон. Тийм учраас урьдчилан сэргийлэх одоо хөтөлбөрийг за бодвол одоо дөнгөж анхны сургалт явсан учраас би мэдээж одоо шийдвэр гаргагч хүний одоо тий төвшний хүн биш ч гэсэн ч тэгтээ би нөлөөлөл ажлыг бол одоо хийж чадна. Тийм учраас одоо бид нар бас хууль зүйн яамд, хууль зүй дотоод хэргийн яамд болохоор энэ асуудлыг бол ер нь танилцуулсан. Хууль зүйн яам угаасаа энэ асуудлыг өөрөө удирдах явж байгаа л да. Тэгэхээр надад бид нар юун дээр акцент хийж иж одоо юун дээр одоо бид нар өөрийнхөө хүчийг зарах ёстой юм бэ гэдэг юм яа. А зүгээр одоо энэ бодис жишээлбэл одоо бараг 20 жилийн өмнө Америк нэгдсэн улс ямар одоо алдаа гаргасан гэхээр дандаа нөгөө цагдаа нараар ингээд өрчлөн сэргийлэх бодисын талаар нь одоо яриануудыг бол бүх одоо ерөнхий боловсролын сургууль, коллеж, моллеж дээр хийсэн гэсэн чинь дараа нь одоо бараг тэр компанид ажил явагдсны дараа мансуурлах бодисын хэрэглээ ихсэн гэж байгаа байхгүй. Яагаад гэвэл юу ярьсан гэхээр нь одоо энэ бодис чинь болохгүй шүү. Одоо энэ бодисыг хэрэглэж болохгүй гэдэг үүднээс нь ийм одоо өрчлөн сэргийлэх үйл ажиллагаа явуулахаар нь эсрэгээр нь хүний анхаарлыг татдаг. А энэ цагдаа болохгүй гэж байгаа юм чинь энэ их л гоё юм байна даа л гэдэг л одоо эсрэгээр нь яг оюутан залуучууд одоо тэгээд сургуулийн сурагч нар бол ойлгоол тэгээд яасан. Тэгэхээр дараа нь яг одоо бид нар заавал бусад одоо улсын одоо буруу жишээг бол давтах албагүй шүү дээ тий. А харин эсрэгээр тэдний гаргасан одоо тулж явсан одоо ингээд замыг ингээ харахаар нь туршлагыг харахаар нь бид нар аль аргыг хэрэглэвэл зүгээр юм бэ л гэж юм. Бид нар яг өртөн сэргийлэх ажлыг бол хийдэг. Гэхдээ хийдэг байсан. Одоо чи ер нь хийгээд явж байгаа. Голцоо нөө таниулах яах. Одоо өнөөдөр хүртэл надад ярихад хэцүү байгаа штэ. Хэрвээ жишээлбэл өнөөдөр би инженерийн одоо юунд хүрээнд энэ асуудлыг ярьж исэн болохоор нь би хэдэн төрөл байдаг, яадаг гэд эндээс яаж өртөн сэргийлэх үү, ямар одоо хэрэглээний шинж тэмдгүүд гарна гэхээр хэлэх одоо юутай байгаа. А олон нийтэд хэлж байгаа учраас би ямар ч одоо сонирхлыг бол одоо татаж болохгүй байна л гэдэг тэрийг хатуу ойлгож ингээд ерөнхий ярьж байгаа шүү. Тэгэхээр урьдчилан сэргийлэх чиглэлийн хамгийн үр дүнтэй аргыг одоо олж мэдсэн гэж ойлгочлох нь шүү дээ. Магадгүй ирээдүйд удахгүй хэрэгжиж эхлэх. Тий. Одоо мэдээж бид нарт бол яг урьдчилан сэргийлэх одоо ажлыг бид нар одоо зөв голдролд оруулах хэрэгтэй. Аа тэгээд нөгөө бүх хүмүүсийг бол нэг одоо Нэг долгион дээр сэтгэдэг, нэг одоо зорилтын төлөө явдаг гэдэг л одоо бид нар ийм байдлыг бий болгох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр бид нар өршлөн сэргийлэх одоо хөтөлбөр юм уу, одоо юу болох юм би бас мэдэхгүй байна те. Одоо эсвэл хууль гараад ирэх ч юм уу мэдэхгүй шүү дээ те. Өршлөн сэргийлэлтийн хууль байх ч юм уу гэл одоо энэ талаар бол бид нар бас бодлох хэрэгтэй байгаа. Тэгээ мэдээж одоо шийдвэр гаргагч нарын төвшөнд болохоор нь яг энэ асуудлыг шийдэх болов уу гэж бодож байна. А тэр үед бол мэргэжлийн одоо тусалцаа зөвлөгөө авбал биднэрт бас яг ямар ч одоо юуны олон улсын төвшөнд бэлэгдсэн одоо хитгэн одоо хүн одоо эхний сургалтыг бол дүүргээд явж байгаа гэхэд бол бас яг хэлэх таатай л байна. Тэгээ хамгийн одоо гол хамгийн бест хамгийн гой хөтөлбөр юу гэхээр нь эцэг эхийн одоо хөтөлбөр. Өөрөөр хэлбэл одоо хүүхэд бий болохоос өмнө те эцэг их болохоос өмнө ямар одоо өөртөө эмгэгтэй юутэй хэрэглээний асуудалтай хор зуршилтай байна уугүй гэд бие биегээ мэдэх ойлгох тэндээс эхэлнэ. Дараа нь одоо би ийм юутай учраас би хүүхэд одоо гаргавал те би яах вэ гэдэг те одоо тэрийг ойлгосон. Тийм учраас яг ингээд эцэг одоо гэр бүл одоо хүүхэд залуучдын төв одоо манайд бас байгаа шүү дээ. Тэ энэ тэнд болохоор одоо энэ бүх арга хэмжээнүүд бол бараг тэр хэмжээнд бол холбогдож ажиллах. Гэр бүл төлөвлөх үедээ л эхлэх хэрэгтэй л гэж одоо бид нэр ойлгоод байгаа. А үшээ нөгөө хэрэглэгчийн хэмжээнд очисон дондох одоо эмгэгтэй болсон хамааралтай болсон хүн дээр өршлөн сэргийлэх ажлыг явуулахад бол ер нь үр дүн муутай гэж яадаг. Тэгтээ мэдээж бас давхар хийх хэрэгтэй л та. Янз бүрийн эрсдлээс сэргийлээ тэр хүнийг аль болохоор сэтэлжүүлэх одоо орлогыг хийгээд те тэр хүнийг бол эмчилгээнд оруулах талаас нь эсвэл хэрэглээнээс нь одоо ийм сөрөг одоо ур дагаврууд гарч байгаа шүү гэд хэлэх хэрэгтэй. Тэгтээ тэр хүмүүсийг олоход хэцүү шттэ. Яагаад гэвэл энэ асуудал чинь нүгнүүл явагддаг учраас бид нар яг одоо тэр сегментийг одоо авч чадж гин олж чадж гин үгүй гэдэг асуудал болоод байгаа. Энэ асуудлыг одоо бусад улс оронд ямар жишгээр ер нь зохицуулсан байт юм бэ? Одоо таны ярианаас би сонсоход сүүлийн үеийн мэдээллүүд толгой дараалал одоо олонний танил хүмүүс ч юм уу те хэрэглэгч боллоо, ял авлаач гэдэг нээлттэй бидэнд мэдээлэл ингээд байгаад идэг. А тэр хүмүүс 1 2 жил те тэнд сэтгэл заслын эмчилгээ хийлгэж байгаа юм уу? Зүгээр ял идлээд байгаа юм уу? Хуулийн арга хэмжээ авагдаад байгаа юм шиг. Яг суур шалтгаантай нь одоо те тэмцэхгүй байгаа ч юм шиг. Яавал ингээд өөрийн санаачлагаар одоо жилд 50 60 хүн ирж эмчилгээ хийж нэгдэн шүү дээ. Тэрний тоог яавал илүү нэмэгдүүлж дал байдлыг яаж илүү ил болгох вэ гэдэг дээр ямар жишээ байдаг юм бэ? Эцэг эхийн одоо хөтөлбөртэй өршлөн сэргийлэх хөтөлбөрийн зэрэгцээ бид нар бас нэг шоронгийн хөтөлбөрийг бол гаргуул хэрэгтэй болов уу гэж бодож байна. Яагаад гэвэл нэгэнд одоо тий альва нэг сэтгэц нөлөөд бодистой холбоотой гэмт хэрэг хийсэн одоо хүнийг хэрвээ бид нар яавал одоо тэр нь ял эдэлж байгаа хугацаанд бол 1.5 жил, 3 жил янз янз байгаа штэ. Тэр хугацаанд бол яг бид нар бас тодорхой одоо өршлөн сэргийлэх хөтөлбөрийг одоо энэ асуудал чинь ийм байна шүү. Одоо энийг хэрэглэвэл ийм байна. Тэр дотор хэрэглэгч нар бас байгаа штэ яг өндөө бол тий. А тэгээд энэ одоо туршлагыг бид нар сая 2 сард бас Япон улсад бол харсан л да. А юу гэхээр тэнд бол одоо шоронгийн хөтөлбөр бол байдаг. Бодисын хэрэглээтэй хүмүүст болохоор нь 7 хоногт 1-2 удаа бол яг ингээд сэтгэл заслын бол хичээлэг бол явуулдаг. Тодорхой өөр ингэсэн бас одоо хөтөлбөртэй юутай байдаг. Тэрийг бас нэвтрүүлэх хэрэгтэй. Тэгэхээр бас энд янз янзын асуудлыг шийдэх хэрэгтэй шүү дээ. Нэгдүгээр хөтөлбөрийг бий болгох хэрэгтэй. А хоёрдугаар бол одоо тэр хүмүүст бол юу ярих вэ? Дараа нь одоо тэр урьдчилан сэргийлэх хөтөлбөрийг одоо явуулах хүн одоо ямар ч байсан одоо хуулиар хамгаалагдсан те одоо шорон руу нэвтрэх хэрэгтэй болно. А тэр хүн өөр одоо ямар ёс зүйтэй байх вэ гэдэг тэр хүний одоо ёс зүйн одоо код гэдэг байх хэрэгтэй. Одоо жоохон ёс зүй муутай одоо янз бүрийн асуудал гарч болно шүү дээ. Эсрэгээр нь одоо мансурх боожос оруулахыг юу яатсан, завтсан ч юм уу, юу ч юм уу. Тийм учраас хүнээ маш сайн сонгох хэрэгтэй л болоод байгаа байхгүй юу? А тэгээ хийн одоо хийн одоо ямар хүмүүс, ямар мэргэжлийн хүмүүс тэрүүн дээр ажиллах уу гэдэг энэ одоо бидний өмнө дандаа одоо цаашдаа шийдвэрлэх асуудал бол зөндөл байна л та. А яг одоогийн нөхцөлд бидний зүгээс хийж чадах хамгийн энгийн зүйл бол хүүхдээ өөртөө ихтгэлтэй хайр халамж дүүрнэл өсгөх. Хүүхдээ Өөртөө итгэлтэй болгоно гэхээр хүүхдээ бид нар чи ингэдэг штэ. Нөгөө ажлаас ингээд нөгөө цаг маган дандаа бид нарт нөгөө дутагдаад байгаа учраас дандаа хүүхдээ өмнө ингээд ороод л юмаа шийддэг байхгүй юу? Урдуур нь ороод. Тий, урдуур нь ороод. Өнөөдөр жишээл нэг эмэгтэй хүүхэд байлаа гэхэд үгүй би өнөөдөр энэ ягаан платик одоо өвлийн хөтөн штэ тий. Би энэ ягаан платик өмсөд явна гэхэд бид нөр үгүй энэ чинь болохгүй гэд шууд тайлбар хэлэхгүйгээр те гадаа хөтөн байгаа учраас одоо энэ тохирохгүй яахгүй гэд тэгэл ингээд хүүхдийн одоо шүд хүслийг бол одоо ямар ч тайлбаргүй ингээд хаадаг. Энэ ингээ буруу болоод байгаа байхгүй. Яг гэвэл цаг хугацаа байхгүй. Эсвэл сонголтыг хийг. Бүр тэр платик ингээд өмсөд яваг. Гэхдээ яг дээрэс нь ингээд зузаан хувцсыг өмсүүлээд яана. Яг бол шийдвэр гаргахтаа бид нэр одоо тэр шийдвэрийг гаргах процессыг дандаа мохоодог байхгүй хүүхдээ өмнө ороод. А өнөөдөр яг би юу идэх үү яах вэ гэд би одоо өнөөдөр гамбургер идэх юм уу эсвэл одоо юуны пицца идэх юм уу гэдэг одоо зүгээр тас хорих биш байхгүй. Эн чин дотор ингээд ийм траншир ингээд юуныг ингээд юунуудыг агуулсан байгаа учраас зөв хоолтын юунд бол одоо тоонд орохгүй. А тэгтээ чи энийг идснээр нь те одоо нүрээр юм гардаг ч юм уу хит их ингээд тарган болдог ч юм уу гэд энийг бол таниулах хэрэгтэй. За өнөөдөр чи нэг удаагийн хоолтой одоо бэлэн хоолыг бол идэхэд бол одоо ийм эрсдлүүд байгаа шүү гэдэг нь яах хэрэгтэй байхгүй. Шууд болохгүй, шууд болохгүй тайлбартай л байх хэрэгтэй байхгүй. Тийм учраас яг ингэсэн тохиолдол хүүхэд өөрөө шийдвэр гаргахтаа айгүй сайн болдог. Бид нэр дандаа чиглүүлэгч болох хэрэгтэй байхгүй. Тэгээ мэдээж бид нар одоо эцэг гэхээсээ бүгдээрээ төрхтөө одоогийн одоо тархитай би төрөөгүй шүү дээ. Тархи нь байгаа мөртлөө тэр нь хөгжөөгүй байсан. А уураг тархины хөгжил бол ер нь 0-аас 25 наснд бүрэн гүйцэд ингээд юу төлөвшдөг. А тэгээ ингэхээр нь яг гүйцэд одоо төлөвшсөн тархинд болохоор нь яг зөв мэдээлэлүүд байгаа, зөв шийдвэр гаргадаг одоо юу байгаа. А хэрвээ 25 нас хүрээгүй байхад бол одоо бодисын хэрэглээнд одоо арх тамхины хэрэглээнд тэр юу шилжвэл мэдээж тодорхой хэмжээгээр бол яг гүйцэд одоо боловсрогдоогүй юмыг бол одоо түүхийгээр үлдээж байгаа л гэсэн үг шүү дээ. Тийм учраас зөв шийдвэр гаргахад бол одоо чадваргүй болдог. За тэгээ ишүү нэг юмыг хэлэхэд бол одоо яг хэрэглэж байгаа хүмүүст одоо хэрэглэж байгаа хүмүүс бас энэ нэвтрүүлгийг сонсч магадгүй гэж бодож байна. За тэгээд таныг ирээдүйдээ юу хүлээж байгаа гэхээр нь та мэдээж одоо хэрвээ хэрэглэгч байлаа гэхээр нь та наснаасаа эрт хөгшрөн. Та одоо цус харуулт эсвэл одоо зүрхний шигтээсээр одоо энэ хорвоогоос бол явахт бол яана. Та одоо мансуурлах одоо сэтгэл зэдэгт бодисын нөлөөнөөс үүссэн сэтгэл гутралаас амиа хорлж болцсохгүй. Та мансуурсан үедээ бол яг эсрэгээр нь одоо өөртөө болон бусдад одоо тийм аюултай үйлийг бол хийж болцсохгүй. А тэгээд хамгийн сүүлд нь одоо юу гэж байгаа гэвэл юу хэлэх гээд байгаа гэвэл та өөрийгөө сайн дураараа маш амархан тэнэгрэлийн байлд оруулахад одоо ийм зам дээр байгаа шүү гэж бас хэлмээр л байна л та. А тэгээд бүх хүмүүст бол одоо ямар одоо ерөөлөг одоо дэвшүүлмээр байна гэхээр нь хизээч хүний ятгалгаанд автагдахгүй, хизээч одоо өөрийн байр суурийг хадгалсан, хизээч үгүй гэж хэлэх одоо чадвартай энэ амьдрал яваасай л гэж л одоо хэлмээр л байна. Ингэснээр нь яг өөрийгөө альва нэг таагүй янз бүрийн юмнаас бол сэргийлж чадна шүү л гэлгээ хэлмээр л. За сэтгэлийн тархлаа нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт оролцож манай үзэгчдэд мэдээлэл зөвлөгөө хүргэсэн танд маш их баярлалаа. Та нарт баярлалаа. Танай нэвтрүүлэгт амжилт хүсье. Хамтрагч